Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуул ирэх 6 дугаар сарын 26-нд болох бөгөөд сонгуулийн бэлтгэл ажлын хүрээнд өнөөдөр ерөнхийлөгчид нэр дэвшүүлэх ажиллагаа орондоо яар эхэллээ. Сонгуулийн тухай хуулинд ерөнхийлөгчид нэр дэвшүүлэх ажиллагааг санал авах өдрөөс 55 хоногийн өмнө эхлүүлж 5 хоногийн хугацаанд дуусгах хэмээн заасан. Үүний дараа намууд хэнийг нэр дэвшүүлсэн гэдгээ сонгуулийн төв байгууллагад уламжлах ёстой. Сонгуулийн төв байгууллага нэр дэвшигчдийн баримт бичгийг хүлээн авснаас тодорхой хугацааны дараа нэр дэвшигчдийн нэрсийг улсын хэмжээнд нийтэд зарлах үүрэгтэй. Одоогийн байдлаар Монгол Ардын хувьсгалт намын дарга энх хоёр нэрээ дэвшүүлэн хэмээн өдөр тутмын сонинор дамжуул зарласан бол ардчилсан намаас амар жаргал, болд, батулаг, алтан хуяг, дорлог жав, жаргал сайхан нар нэрээ бүртгүүлсэн байна. Эдгээр 6 гишүүнээс намын дотоод санал асуулгаар нэг хүнийг тодруулж сонгуулийн ерөнхий хороонд нэрийг нь хөргүүлэх юм. Монгол Ардын намаас хэнийг дэвшүүлэх тухай таамаг яриа гарч байгаа ч асуудал тодорхойгүй байна. Даширан дурдхад ерөнхийлөгчийн сонгуультай холбогдуулж орон даяар шилжилт хөдөлгөөнийг зогсоогод байгаа билээ.